хөшөөгөр тоглох гэж байгаа. Хүмсгөө би бүр албар ямар сонин зурна. Тэгээ өнөөдөр хүмүүс намайг яаж хүлээж авах нь вэ? Бас төвшөөд ямар санагдах нь вэ? Тэрийг харах гэж байгаа. Бат хүмсгээ албар бүр амар бодно. Тэгээ төвшөөгөр тоглоно. Хамт тоглоцгоо. Өнөөдөр төвшөө цагаан юм дээлнийх нь нэг цамцаа хүмсэл гарч ирсэн. Тэгээ би орчин дотор төвшөөгөөс төрүүлээд дурсан. Төвшөөгөөс төрүүлээд би орчин руу төрүүлж очив. Эргээд нөө орчны шилэн хаалганы цаанаас би төвшөө харсан. Төвшөө намайг цаанаас нь харцсан байхгүй юу? Гадаа гэлбад нартай хат чинь амар мундаг харцсан байна. Тэгснээ би төвшөө зүгээр л ингээл хараад дотроо төвшөөг ингээл амар гой харагдхлаар нь бас сайхан залуу шүү гэж харлаа. Тэсн төвшөө шууд хаалган уулгаж орж ирсэн ээ. Чи сайн намайг яаж харсан бэ? Яасан гэсэн чи сайн надад дахин дурласан уу? Юу гайхаад ээ гэдгсэн чи. Чинээс харцнаас чи надад уншигдлаа. Чи тэ над руу яг ингээл тийм юу харц чинь бүр хилээд өглөө чи чаг шиг. Тэгснээ нөгөө чи бүрээ уугаа хөөрөөд бүр дэлгэж өгсөн. Дэлгээгаад бүр чи тэ сайн ингэж батсан уу гэж бүр хитрүүлж өгч байна. Тэгэл энэ мэдчлээ ингээл одоо ийм сайхан залууд өдөр болгохын дурлах юм да. Өдөр болгохын чудлаа яриачих. Заримдаа бас хаад нэг дурлаад, хаад нэг үзий ядаад. Алчмаар санагддаг гэсэн. Одоо өдрийн дотор алчмаар санагдах нь юу юм бэ? Ямар амар юм. Өдрийн дотор дурлаад, дургу өрөөд нээлжилж бас болтгол юм байна гэдэг өнөөдөр бас мэдэрчээлээч. Өглөө яг ажилдаа орох гол хойлоо хамтдаа гараа явахдаа дурлаа төшөөг хараад өмсөн гоц уцыг хараад би явж яваа байл өөртөө арчаатай байгааг нь хараад ингээл өөр ирэхгүй хайр үрээл сайхан залуу шүү. Аа тэгэл орж ирэл юм яриа судсан ч нөгөө нэг харахаас цаашгүй гэдэг шиг юм ярьж байна. Тинийг юм яриад тэгээ шүү дургу үрээд дахин дурсан дурлаа аваа ийцээ. Тэгээ нөгөө нэг өглөө дурлаад гэсэн ингээд ингээд нөгөө нэг магцсан өгөө хормон дээр ээлжтэй гэж. Ингээд өвчин хөдөлгөө ичтэй гэдэг шиг. Би шилээ мартцсан чинь нүрээ нэг сонир мутсан юм уу? Би харнаа шилээ мартцсан шүү дээ нэрээ. Юм дотор ороодсан чи. Би чамайг үгүй хэр чин заа гэж болдог. Үчнэ хүмсгөө яатсан юм бэ? Яасан? Яаж гэн? Яаж гэн? Хөрө. Тэр энэ юу болж байгаа юм? Нашарт тэр энэ тэгүр юу юм хөрөө би гоцгоц очилгээ дахарны юу гайхаад ирсэн харааны жил за болоо ингэ зураад ах та яа тийм аврино тийм харагнараа амар муудчихээ ямар амар юм бэ бурхан минь юу нүдтэй амар муу хараад байна би шилээ мар Хан би тэ энийг анзаарахгүй л яваад штий. Тий? Амар энэ үү? Тэ би чам бүр ойртолоод харуул үзээ. Тэгээ чи хар. Тэ би утсан дээр харуул үзээ. Нэг. Нөгөө тлийн. Oh my god. Янаар би амар харамт зүм. Одоо харсан уу? Одоо энэ чи харагдин. Гэтэ утсан нэр илүү таад гар димэн. Аа, яана би бүр нүдний хаалганд орох ёстой юм шүү. Тэгвэл хараа. Миний хараа. Чи нөгөө нэг ярьдаг үсттэй. Монголчууд биднаар яадаг. Нэг ингээд
Миний за миний нүдийг имчнээр л янзлах хэвээр миний би эргэтэн гэ. Өөртөө яадгүй эдрийг энэ би эргэтнээ харилж ганах шанс нь байдгүй. Тэгсэн мөртлөө имчид даатгаад тайчдаг те. Одоо яг миний хар тедрийн араас яг нөө ярьж ирсэн юм чи ороод ич. Би чамаа шөн бити утсаа үз. Наа нүд чи муудлаа гэ хилээд ах чин. Үзэл хэдэг. Өөрөө нүдээ муу болгочоод тэгээд заа за нүдний хаалгаан тоо. Миний гэдэг нэгтлийн нүд баян голоодаг ихгүй юу? Тэг нүд одоо бүр амар бүрсэгээд байгаа. Харин тийш үү? Наа чи нөгөө зүгээр шүн утас үзээд харахгүй утас үзээд. Тэгэл одоо тэрний үр дүн хараач юм уу? Би нэг арилгачаад орё. Яаж юм бэ тэр юм? Тийм. Малий. Чи хайлт арилгаад өгөлд үү? Аа нэгээс харч чадахгүй юм чинь тхүү. Нойдэс л битгэх анаа. Надад энэ нойдэс л битгэж явахгүй шүү дээ. Жингэдэм чинь нойдэс л битгий тэр авч явдаг. Яна миний эндлийн үд амар улаан биш. Тэг би хэлэхээр өгөлсөн болдог. Тэг одоо үрд өнний нэг. Харин бүр өмсгий бити арилгаараа дээдлийн тэрийн тарилгач. Тэгвэл дахиад зурх гэж амар цаг орно шүү. Тэг чи ийм бийж нүдний шилмэлээ ер нь байнга зүүхэд юм яад гин. Аа. Яа шилээ өнөөдөр бас олоогүй бас ингэ. Шмийн нүдтэй амар мутчих яана. Чи тэг саяны миний хэлсэн юм ер нь ойлгосон ойлгоогүй. Ойлгосон. Тэг яагаад харилцаа өгөхгүй юм? Би окей гэдэгсэн. Ингээд би нүдэрээ өмсгий нүдтэйгээ тайруулаад. Нэг удаа би бас чамтай адилхан яг шүн үздэг ус. Тэгээ миний нүд рүү нэг цус ингэж харвал би за энэ ёстой болохгүй мэн. Тэгээ би шүн үздэхэ болчихсон шүү дээ. Чи юусе нэг тийм зохион байгуулалт юм дээр л жоохон алтахан арай бити нам ингэж л. Үчи зүгээр хайрхын нэг бол чадахгүй гон хайрх өгөнд орчих. За. За би одоо өгөнд нь орё. Тий. Одоо зүгээр алтна. Одоо зүгээр юм бол зүгээр тэгтэл нэг муухан хар юу үлдчихэд. Дээр нь. Үтэн наач бас нэг нат яа. Яна би ингэс хорволчул яхаа арай. Харин би тэрнээс чинь зайгаад чамд хилээд харчиж тоодох шин. Одоо зөв өөрөнгө одоо хүн дээр ингэ юм яхаа. Одоо зөв. Тэгэд нүдний шилээ үргэлж зүү дөлгөнө. За. Шилээ олохгүй байгаа бол тэр чи тэр хов нийлүр харчааг үзтээ. Тэгэл хамар дээр гатаг гарс хин ярчааг байх вэ? Одоо бодвол минийх л хэлгүй. Гэтэ би бол шилээ одоо энэ машин зүдэг шилээ би ингээд машин тавьчихсан. Гэтэ наадах ч одоо ингээд хамрын чам хатгийг дарахгүй байна уу? Аль энэ шилжээ өвтгөхгүй юм. Эм чи яг энэ дээр энэ ясан дээр юм чи. Аль наач нуух муух юм уу га? Чи ч гэсэн мартаг юм шүү дгүйл. За явъя. За. Яг жоох өгч. Дагнаа тоош. Юм хөр яг ижилх юм шиг санагдах гэдэг шүү. Ойлгохгүй ш таараа. Ой пранк хара. Ям пранк. Яг үсгээ албаар ингэ зорсон юм уу? Итгэцээ юм уу? Одоо бити бантаад ээ. Нэрээ ой. Бантаг. Нэрээ арай. Юусо пранк болохгүй наач. Би жинкнээс энэ хараач юм уутсан юм шиг. Хараа би албаар ингэж хөмсгөө зураа чамаа яах нь гэд. Миний үрийнээ дүр айл үлэгэл л үлэгэл л. За явах уу? Харин хүн хүлээгээд байгаа зэр миний ариус имзэх хэрэгтэй юм шүү дээ. Хүн энэ хүнтэй уулзах гэж ирсэн юм уу? Үгүй шүү дээ арай. Яах гэж ирсэн? Зүгээр л нөө бичлэг их гээд. Төвшөг молигдсан манай амжилттай боллоо.